10 жил болж байгаа гэсэн тийм юм шиг дөө. Тийм ерөнхийдөө нэг 10 жил болж байгаа. Сургалт өгснөөс л байна шүү дээ. Би энэ чиглэлээр л зураа зураал юм аа ингэ л. Тэгээд зураа шаард өгсөн үү? Би уг нь баримлын мэрэгчлэр төгссөн. Уран баримлын мэрэгчлэр. Тэгээд яг энэ бизнесийн санааг хаанаас гарав? Тэгээд тэгэл төгсөл манайхан ч ерөөсөөр сургалт байхасаа эхлээл яг юм хийгээд эхэлдэг шүү дээ. Тэгэл анх нэг их төлгөр энэ төрт нэг хүзүүний зүйл болт. Ийж тавиал. Тэгээд тэрийн зарагтаал. Тэнгуут тэрүүн дээр уушаал тэгэл юм хийж эхэлсэн. Яа. 10 хэдэн жилийн өмнө бол иймэрхүү юм хийдэггүй их цөөхөн байсан шүү дээ. Одоо л аягүй олон болчихсон. Өрсөлдөж байгаа ихтэй. Арай л өөр юм сэтгэхгүй болохгүй болчих байгаа шүү дээ. Тэгэхдээ яг энэ чиглэлээр биш. Тэд нар ч юм болохоор дандаа нөгөө нэг ийм юу маш юм одоо төрөвч мөрөвчлэгт чинь зүгээр зург мургахгүй зүгээр л яг юм байсан. Баялаг чиглэлээр их юм ажилласан. Манайх болохоор яг зург чиглэлээр их юм дээ. Тэгээд зургийн хүмүүсийг хавдаг байх. Яг тэгээд хүний хөдөлмөр шингэсэн болохоор тийм. Илүү урд юм шаардсан. Тийм болохоор зургаар төлөх үед юм л даа. Одоо жишээл таны урд байгаа энэ цаг хэд байх вэ? Том нь? Том нь 110 мянгаар зарагдсан. Энэ жижиг нь таах уу? Жижиг нь болохоор 18 мянгаар. Энэ ч одоо энэ болж байгаа цаг нь ороод ирчихэж байна. Тэгээд. Тэгтээ энэ нь ороод